Монгол Улсын хүн амын 3.1 сүрийн халдвар авсан байдаг. Дэлхийн хүн амын 4.1 сүрийн халдвар авсан байдаг. Халдвар авсан хүн болгоныг бол сүрээтэй гэж үзэхгүй. Заавал сүрийн шинжилгээ хийгдэж цэрний шинжилгээ болон эрдэмтгийн зургаар тодорхойлогдчихэж өвчлсөн хүнийг л сүрээтэй хүн гэж үзнэ. Амьсгалын замаар дамжиж халдварладаг. Харин амьсгалын замаар дамжснаас хойш уушгинд юм уу, ясанд юм уу, нүдэнд юм уу, бөөр дотор эрэхтэнд юм уу, аль эрэхтэнд байрлаж байгаагаас хамаарат уушгины бүс сүрий гэдэг байгаа байхгүй юу? Миний хяналтанд байгаа хүмүүсээс бол их хвчлэн эдгээр насны залуучууд их өвдөж байна. Тэд маань нөгөө ажиллаа хийдэг, лист авмаар байна. Гэхдээ би сүрийгээр авмааргүй байна. Тэгээд зарим нь нуудаг, иймэрхүү тохиолдлууд гардаг. Инээсээ болоод дарамтанд ордог. Нөгөө өвцөн хүмүүс юм жоох ялгарлан гадуурхах тохиолдол аюу их байдаг. Одоо ажлаас нь хааллах ч юм мэдсэн хүмүүс нь ажлаас нь хаална. Энэ үнэ ажлаас нь чөлөөллөө шүгээр бид нар л өөртөө мэдчихэдэг. Наа хүн чи ингээд акт лист авах хэвээр ингээд халдваргүй олчингууд нь ажиллаа их боломжтой гэж бид нар эндээс нөгөө сүрээ төвшин 180 хоног хүртэл акт авах боломжтой. Сүрээ туссан буюу сүрээтэй өвчтөнгүүд сэтгэл зүй маш их айцтай, төвшөртэй. Тэгээ өөрийгөө голсон сэтгэл готролтой айгүйх орж ирдэг. Тэгээд ийм үед бол анханаас нь хяналтанд ороход сэтгэл зүй зөвлөгөө өгөх юм бол одоо их маш чухал байдаг. Эмчгийн хувьд үздэг. Сүрээгийн тусламж үйлчилгээнд олон нийтээр удирдуулсан хяналтын тогтолцоог бий болгох төсөл.